За сайн байцгаана уу 48-48 төгс цуврал үргэлжилж байна. Өнөөдрийн дугаараар Шотландын хөлбөмбөгтэй холбоотой төгсгийг ярьж өгнө. Сайн байна уу? Пипэкээс ирж байна. Таны захиалга хүрээлт ирлээ. Та гэртээ байна уу? Би жоохон ороодохоор байна. PP box үлдээч хөө. Захиалсан байгаа авахч завгүй яваад байна уу? PP box. Таны шинэ 24/7 хаяг. За дэлхийн хамгийн шилдэг дербинүүдэд тооцогддог Old Firm-ийн талаар өнөөдөр ярилцах гэж байна. За мэдээж El Clasico буюу Барселона, Real Madrid байдаг. За Super Clasico буюу River Plate, Boca Juniors. За ТВ-ийн одоо дерби гэж ярьдаг, Continental Derby гэж ярьдаг. Fenerbahce, Galatasaray гэдэг домогт одоо хэдүүлээ Марокко болон Египт гэсэн улсуудаас дербинүүдийн талаар ярьж исэн. Тэгээд алдартай домогт хэдэн дерби байдаг ч олон дерби байдаг ч гэсэн Old Firm буюу одоо Glasgow Rangers болон Celtic хоёрын хоорондын энэ өрсөлдөөн дерби бол одоо зөвхөн хөлбөмбөгийн клубүүд биш тийм ээ. Үндэс угсаа, ёс заншил, шашин шүтлэг, нийгмийн ялгуурлал, системчсэн ялгуурлал гэх мэт маш олон зүйлүүдтэй бас холбоотой сонирхолтой дерби байдаг гэдгийг бол одоо зарим нь мэдгүй бах тэр талаар хэдүүлээ ярилцъя. За 19-р зууны дундаас сүүлийн үед бол Glasgow хот, Шотландын Glasgow хот бол үйлдвэрчд бол нэлээд ирчээ авч ирсэн. За тэрнтэй ч бас тодорхой хэмжээний холбоотойгоор бол хүн амын өөрчлөлт бол маш их явж ирсэн. За тэгээд Ирландд болсон одоо маш аимшигтай одоо өсөглөн болж ирсэн. За тэрнчэнээс бол маш олон ирландчууд бол дэлхийд даяараа харсан байдаг тийм ээ. Америк руу ихэнх нь Америкийн нэгдсэн улс руу ихэнх нь явсан байдаг. Тийм ч учраас Америкийн нэгдсэн улсын зүүн эрэг, зүүн бүс, Нью-Йорк, Бостон гэх мэт бүсүүдэд бол Ирланд гаралтай хүмүүс илэг байдаг шүү дээ. Эндээс бас цугтаасан ирландчууд одоо католик шашинтай байдаг ихэнх ирландчууд. За тэгээд католик ирландчууд бол Глазго хотод, за тэгээд Шотландд тэр дундуур Глазго хотод бол маш олноороо олон зуумынгаараа бол дөрвөж цагаачилж бол ирсэн байдаг. За тэгээд ялангуяа Глазго хотын East End гэж одоо маш ядуу ийм одоо хэцүү хөгжил муутай дүүрэгт бол ихэнх нь очиж бол амьдардаг байсан байгаа цагаажилж. За тэгээд шотландчууд бол одоо Ирландуудын эсрэг ийм одоо хандлага бол маш их байсан. Сошиал нийгмийн талаас, политикл одоо улс төр талаас, экономик буюу эдийн засаг талаас бол католик шашинтай ирландчуудыг бол одоо оролцуулахгүй байх, нийгэмд оролцуулахгүй байх, системчлэн гадуурхах ийм одоо зүйл бол маш их явдаг байсан. За Шотландд бол одоо үндсэн шашин протестант шашинтай бол байсан. За ийм ч учраас бол ирландчууд, за тэгээ католик шашинтай хүмүүст бол өдөр болгоны survival те амьд үлдэх бол маш хэцүү ийм нөхцөл байдал бол болчихсон байсан. Хэдийгээр Ирландд нутаг одоо амьдрал маш хэцүү, хүнд амьдралыг туулж өсөглөнгөөс цугтааж ирсэн боловч одоо яг дээрдсэн гэхэд бол бас хэцүү. За тэгээд 1987 онд одоо Ирланд нэг хүн буюу одоо Brother Walfrid гэж одоо хүн бол юу яасан баг. Calton гэж одоо газарт бол номлол бол хийдэг байсан, шашны номлогч байсан. За тэгээд ядуу хүүхдүүд, Ирланд цагаач хүүхдүүд бол одоо ямар их өсөглөн байна вэ? За тэгээд тэрэн дээр нэмээд одоо эдс бодисын дутагдал ямар их байна вэ гэдгийг анзаараад, за тэгээд энээс үүдсэн асуудлуудыг бас мэдээж анзаарсан. За тийм ч учраас одоо сайн санааны хүрээнд мөнгө босгох зорилготойгоор, за тэгээд энэ өсөглөн нэрвэгдсэн хүүхдүүдийг хооллох зорилготойгоор бол бас Edinburgh-ийн Hibernian гэж одоо хөлбөмбөгийн клубын нийгмийнхаа хүрээнд хариуцлагын хүрээнд хийдэг ажлуудаас бас одоо том үлгэр жишээ авч бол Celtic Football Club гэж клубыг анх байгуулж байжээ. За энэ клуб бол одоо энэ маш их ядуурл, өсөглөн, системчсэн ялгуурлал энэ хэцүү зүйлийн бол одоо эсрэг тэмцэх нэг зүйл байх зорилготой бол бүрдсэн байгуулагдсан юм клуб байсан. За тэгээд анх 1888 оны 5 сарын 28-нд бол одоо анхны тоглолтоо хийж Glasgow Rangers-ыг 5-2 ярцаатайгаар бол буулгаж авсан байдаг. За хотын нөгөө талд Rangers Football Club одоо бидний нэршиж данчнаар бол Glasgow Rangers. За Glasgow Rangers-ийн хувьд бол 1872 онд бол усан сэлүүрийн спортод одоо дуртай 4 өсвөр насны одоо хөвгүүд бол анх байгуулсан байдаг. За тэгээд энэ клубын хувьд бол ер нь Шотландын одоо Presbyterian буюу одоо энэ протестант давмгайсан одоо систем, засаглал, за Британий Unionism буюу одоо Британтай нэг байх, нэгдмэл үзэл тийм ээ. Энэ үзлийн бол одоо төлөөлөл, бэлэг тэмдэг бол одоо болж ирсэн болоод байсан улам тийм ээ. За ингээд анх бол одоо энэ Glasgow хотын спортын өрсөлдөөн бэ гэж анх эхэлжсэн боловч хугацаа явах тусам бол одоо энэ бол одоо нийгэм улс төрийн дайны хэмжээний төлөөлөл, дайны хэмжээний зүйл бол болсон. За тоглолтыг бол Old Firm гэж нэрсэн. Сэтгүүлчд бол энийг одоо энэ Шотландын спортыг одоо дуополчилсан. Тэгээ монопол гэдэг бол нэг тэгээ дуополчилсан ийм хоёр одоо байгууллага, спортын байгууллага болон багууд гэдэг утгаар нь бол одоо хуучны байгууллагууд, хуучны одоо гэсэн ийм утгыг илэрхийлж, хуучны firm гэдэг нь одоо байгууллага гэх юм уу те. Ийм одоо утгыг илэрхийлж бол одоо нэрлсэн байдаг сэтгүүлчд. Ер нь бол тэгэж бас нэг тийм нэх магтаж нэрлсэн нэр бол бас биш. Ер нь бол нэг нэлээд ийм
жоохон шүүмжтэй хандсан нэрлэлч бол байдаг анх. За тэгээд одоо хүмүүс нь нийгэм тал дээрээ за эдийн засаг шашин шүтлэг те маш олон талаараа ингээд хуваагдчихсан үзэл бодол те иймийг хулгаан болоод идэг байсан Old Firm-ийн хувьд бол. За тэгээд энэ ялгуурлал бол гадуурхал одоо дундын хуваагдал бол 1900-аад оны их үеийн үйлдвэрлэлийн хөгжлийн үеэр бол бүр хүнд нөхцөлд хүрж маш одоо юм хатуу нөхцөлтэй болж ирсэн. За яасан бэхээр 1910-аад оны их үед бол одоо Harland and Wolff гэдэг нэртэй юм одоо Belfast буюу Умард Ирландаас гаралтай юм том компани бол Rangers клубын үндсэн төв байртай маш ойрхон одоо Govan гэж бүсэд бол Clyde гэж голын мөрөнгийн ирэг дээр бол усан онгоцны том үйлдвэрийг бол Harland and Wolff гэж компани бол барьсан байна. За тэгээд тэр үед бол нэг сонирхолтой за нэгдүгээр тийм чинь Belfast-аас гаралтай Ирланд те Умард Ирланд компани. За дээрэс нь нэг сонирхолтой юм юу болсон бэ гэхээр ерөөсөө бодлого одоо энэ corporate компанийн бодлого нь юу вэ гэхээр католик ажилчдыг бол авахгүй гэдэг юм хатуу бодлоготой байсан. За тэгээд Rangers одоо энэ үйлдвэрийг одоо дагаж бүр одоо юу яасан тоглогчдод худалдаж авах ажилтан багтаа авах те энэ байгууллагатаа авах бодлого дээр бол no Catholics буюу одоо католикчуудыг авахгүй гэдэг юм бодлогыг хэрэгжүүлж эхэлсэн. За ингээд бол Glasgow хотод ялгуурл хуваагдсан нөхцөл байдал бол улам ширүүсч улам хатуу болсон олон 10 жил бол одоо энэ тоглогчид бол хэрвээ Glasgow-д тоглох юм бол тоглохыг хүсч байвал протестант жишинтэй байх ёстой гэдэг ийм том шаардлага бол одоо гарч ирсэн байна. This is quite a game. It'll be a free kick. Oh, what a goal! And emotion overflows. За цэнгэлтэд бол одоо Glasgow Rangers-ийн фанатууд бол Union Jack буюу Британий тугийг одоо мандуулж дуулж эхэлсэн. За Billy Boys гэх мэт одоо ийм Unionist протестант ялалтыг тэмдэглэсэн Unionist буюу одоо Британтай нэгдмэл одоо Британыг төлөөсөн энэ дуунуудыг дуулж эхэлсэн. За Celtic-ийн фэнүүд бол харин Ирландын үндэсний өнгүүдээ одоо илэрхийлсэн ховц өмсдөг одоо өнгийг бол одоо үзүүлж хуваалцдаг. Ирландын үндсэн өнгүүдтэй ийм тугийг бол барьж багаа бол дэмждэг. За Ирландын үндэсний одоо ийм дуулж бас га дэмждэг те ийм бол байсан. За тэгээд тоглолтын үеэр тоглолтын дундуур дараа нь бол одоо гудамж маш их зодон зөхөн асуудлууд маш их гардаг байсан. Ер нь бол зөвхөн 90 минут талбай дээр хөлбөмбөг тоглох гэхээсээ илүү энэ бол одоо сүүлдээ бүр түүхэн травмаг одоо төлөөлсөн ийм том өрсөлдөөн бол болсон энэ хоёрын тоглолт бол. За энд бол одоо том оролцоотой хүмүүсийн нэг нь бол жишээ нь Rangers-ийн домогт тасалжуулагч Bill Struth гэж хүн байдаг. За Bill Struth-ийн хувьд бол 1920-с 1954 оны хооронд 34 жил Glasgow Rangers клубыг тасалжуулсан. За тэгээд хөлбөмбөгийн түүхэнд хамгийн олон цом авснараа бол эхний 10-т ордог ийм тасалжуулагч бол байдаг. За энэ хүн бол маш хатуу ийм одоо тасалжуулагч байсан. Тоглогчтой бол заавал одоо нэг bowler hat гэдэг чинь ийм дээгүү дэши мөндөр бөмбөр малгай байдаг те одоо химний Charlie Chaplin өмсөд байдаг. Малгайг бол заавал костюм пижак өмсөж явах хэрэгтэй те. Энэ Rangers бол зүгээр нэг спортын баг биш. Энэ бол одоо Британий одоо засаглал Британий нийгмийн чухал одоо багнуудын нэг юм а гэж үздэг байсан. Bill Struth тасалжуулж байсан, захирж байсан, бас захирлаар ажилладаг байсан. Энэ үед бол зөвхөн протестант тоглогчид бол авах. За дээрээс нь одоо протестант хүмүүс л ажиллах гэдэг бол одоо хатуу одоо ийм дүрэн бол одоо болсон байсан. За энэ одоо ялгуурлал гэх үү, ялгаа гэх үү тийм ээ энэ зүйлүүд бол одоо маш олон жил бол үргэлж ирсэн. За яг хөлбөмбөгийн клубүүд дундаа бол 1989 оны 7 сарын 10 хүртэл энэ хатуу зүйл бол үргэлжилсээр байсан. За гэхдээ нэг сонирхолтой зүйл болсон. Тэр юу вэ гэхээр Glasgow Rangers-ийн захирал тухайн үед ажиллаж байсан захирал David Murray тухайн үед багийн тасалжуулагчаар ажиллаж байсан. Одоо аналистээр Sky Sports дээр ажилладаг Ливерпулийн хөлбөмбөгийн клубын домог Graham Souness хоёр бол одоо хамтарч байгаад Mo Johnston гэж товтлогчийг болоод авчихсан. За Morris буюу одоо Mo Johnston-гийн хувьд бол бас нэлээд мундаг товтлогч болол байсан. Өмнө нь бол бас Watford-д тоглож исэн, Nantes бол Glasgow Rangers авчирсан. За гэхдээ гол нь Францын Нантад очихоос өмнө Celtic клубын товтлогч байсан. Celtic клубын бас ер нь томогт гэж хэлж болох маш сайн товтлогч бол байсан. Celtic клубуд тоглож байхдаа бол одоо зөвхөн Шотландын дээд лигийн хүрээнд 76 тоглолтод оролцохдоо 31 гол оруулж гисэн ийм тоглогч бол байсан. За тэгээд тэрнээс гадна гол зүйл нь бас юу байсан бэхээр нээлттэй олон нийтэд нээлттэй католик шашинтан байсан. Олон нийтэд нээлттэй гэдэг нь одоо католик үйл ажиллагаа юмнуудад оролцдог, шашин шүтлгээ нуудаггүй тийм ээ ийм тоглогч бол байсан. За ингээд одоо Glasgow Rangers бол 89 оны 7 сарын 10-нд католик тоглогч багтаа нэгтгэсэн. За тэр дундаа одоо Celtic-ийн бас одоо сайн тоглогч байсан тоглогчийг нэгтгэсэн нь бол маш одоо сонирхолтой үр дагавруудыг бол дагавруудад бол хүргэсэн. $60,000-аас дээш хүргэлт үнэгүй 100 болон 200,000-аас дээш худалдаа авалтанд бэлэгтэй. Freshpack
За айл талдаа нэлээд юм болсон. Ibrox цэнгэлт буюу одоо Glasgow Rangers цэнгэлтийн гадаа бол Rangers-ийн одоо хуучны үзэлтэй фанатууд бол улирлын бүтэн тасбараа бол шатааж өөрсдийнхөө одоо юунуудыг ороолтуудыг хайж өмсгөлүүдэд уурж шатаах ийм үйлдэлийг бол одоо цэнгэлтийн гадаа бол хийж дахиж хизээч энэ цэнгэлтэд бол хөл тавихгүй гэж ойрлж одоо эсэргүүцэж бол байсан. За тэгээ Murray хөдөлж авч байгаа нь бол энэ клубын ёс заншил түүхийг бол зөрчсөн зүйлээ гэж үзэжсэн. За нөгөө талд Celtic-ийн фанатууд бол Johnston урагч гэж бол одоо үзсэн. За тэгээд зүүн бүсэд ирэх болгон зүүн бүсээр явах болгонд бол одоо Celtic-ийн фанатууд бол маш одоо хатуу хандаж те аюулгүй байдалд нь хүртэл одоо хандаж юм хүнд нөхцөл байдаг бол үүсгээд байсан. Johnston тэгээд хэсэг хугацаанд бол одоо 24 цагийн цагдаагийн хамгаалтанд одоо байсан нэг хэсэг тэгхгүй бол одоо бүр болохгүй байсан. За тэгвэл энэ бол одоо маш олон өөрчлөлтүүдийг хийхэд бол хүргэсэн. Шотландын засгийн газар бол Offensive Behavior Act гэж бол одоо юм хуулийн хүртэл баталсан. За энэ бол спорт урлагийн хүмүүс тэр дундаа спортынханд одоо тамирчдад бол аюулгүй байдлыг хангах юм нөхцөлийг бүрдүүлсэн. За тэгээд энэ иргэд спортын фанатуудын ялгуурлалаас одоо хоорондын энэ одоо маш том зөрчил өрсөлдөөнийг бол одоо зөөлөхтээс илүү спортын үндэс угсаа ёс заншил одоо шашны юм хатуу юм зүйл гэхээс илүү спортын өрсөлдөөн болох тал руу нь одоо чиглүүлэх зорилготой юм өөрчлөлтүүдийг бол хийж ихэлсэн. За тэр нь 100% бүтсэн үгүй юу гэдэг бол өөрөө асуудал. Гэхдээ одоо ямар ч үс арга хэмжээ авахд бол хүргэсэн байдаг. За ингээд Glasgow хотыг одоо 2 хуваасан, Шотландыг 2 хуваасан. За дэлхийн хэмжээнд хүртэл одоо хүрдэг энэ одоо гайхалтай өрсөлдөөний бол нэгэн түүх бол ийм байгаамаа. Тэгээд таад манаас дэлгэрэнгүй нэмж уншицгаагаараа гэж хүсгөр байна. Өнөөдрийн юунд мэдээлэлд оруулсан их сурвалжуудыг линкүүдийг description хэсэгт оруулсан байгаа. Тэгээд таад мань дэлгэрэнгүй уншиж бас тухтай судалж бол аваарай. Тэгээд 48 түүх цуврал маань бол үргэлжилж байна. Ерөнхий үед тэтгэж айлж байгаа Freshback Big Pack-ийн хамт олондоо баярлалаа. Мөн ерөнхий үед тэтгэж MCS Coca-Cola-гийн хамт олондоо маш их баярлалаа. Тэгээд одоо дараагийн дугаар бол 40 дахь дугаар юм байна. Мэдээж бүх устдаар түүх гарч байгаа. Тэгээд өмнөх түүхүүдийг бас үзээрэй. 40 дахь буус бол Парагвай юм биш үү?